За, сайн байцгаана уу? Би одоо энэ нүүрээ угаагаад одоо маск авах гэж байгаа байхгүй, цагаан гар дээр. Тэгээ угаачихсан байхгүй юу? Сая 3 минутан дээр тэгээ нөгөө одоо юу яа зодолчоод за зодолчлоо, дотроос нь юу гарч ирж байна. Энэ чинь надад үхсэн. Гээд нээрээ би та нарт зөвлөгөө өгье. Би одоо тиймээр байдгийг мэдэхгүй учраас зүгээр хэлчихье. Маск хөхөрөмжгүй байлгаад энэ нүүр чинь маш гоё гээд аваарыг энэ нөгөө тэр шахтаа нөгөө шүүсийн үсэн дээр түрхэн одоо би түрхээд энэ одоо энэ шүүс байгаа байхгүй. За яж доторх нь юу? За энэ. Чи заавал ингэж болно юм. Яана. Нээр газрын гашуун нартай таахгүй. Нөгөө газрын гоо юм л та гэхдээ заримдаа зүгээр гоо байт юм тэр юм мэдэхгүй. За ямар ч газрын гоо ярьж. Нүүр ингээд сайн чөлөөлөд юу. Өгтөл маск ээж надад нэг л өдөр ингэж энэ яаж ганцууч. За хүүхдүүд кино өмнө жижиглэн subscribe дараад өөрөө би нэг.